Даацын цамхаг группээс мэндчилж байна. 2013 онд цамхагт краны худалдаа, түрээс, угсралт, буулгалт, засвар үйлчилгээгээр бизнесээ эхлүүлсэн Даацын цамхаг компани нь Эдвэ Group компани болтлоо өргөжин тэлжээ. Хөшигтийн хөндийд байрлах Улаанбаатар хотын шинэ нисэх буудал, Шангрила худалдаа үйлчилгээний төв, Оюу толгойн бүтээн байгуулалт, Эко Тауэр, Соёмбо Тауэр, Баганат хороолол, шинэ Амгалан хороолол зэрэг улсын болон хувийн хэвшлийн томоохон төслүүдэд барилгын өргөх байгууламжийн магдлага, засвар үйлчилгээ, угсралт, буулгалт, сургалт, барилга угсралтын ажлуудыг хийж гүйцэтгэх зэрэгцээ 100 гаруй барилгад урсдаг шат, лифт, цамхагт кран, автокран, подъем, люлька зэргийг ханган нийлүүлжээ. Одоо хэрэгжүүлж байгаа төслөөс дурдвал гэр хорооллын дахин төлөөлөлтийн хүрээнд шинэ Амгалан цогцолбор хорооллын 4-р ээлжийн 16 давхар 2 блок 360 айлын орон сууцны ажлыг бие даан хийж гүйцэтгэж улсын комиссд эхнээс нь түгээлхэн өгөөд. Шинэ Амгалан цогцолбор хорооллын 4-р ээлжийн 16 давхар өрийн тусгамал хийцэлтэй Б1 блокийг танилцуулж байна. Энэхүү орон сууц маань стандартын шаардлагад нийцэн хүүхдийн аюулгүй тоглох орчин, ногоон байгууламж, хүрэлцээтэй автомашины зогсоол, давхар бүрд 24 цагийн камертай, чулуун хана, уналттай тааз, заслан шинэлэг шидэл бүхий үүдний лобби хэсэг, тус бүр нэг тонн даацтай, нэмэлт өлгүүрээр ажиллах 3 хос лифттэй, нэгээс гурван өрөөний зохион байгуулалттайгаар ашиглалтанд өгөхөд бэлэн боллоо. Мөн айл бүрд буужин саруулхан цонх, гамжуусан бүргэд хаалга, хүний биед сөрөг нөлөөгүй эко хүсэн гарсан тогтолцоотой. Нарны хэт ягаан туяа бууруулагч тагтны шилэн хаалт, стандарт угаалгын өрөөний тоноглолоор хийгдсэн байгаа. Хамтдаа хөгжье, хамтдаа бүтгээе.